гадаад харилцааны сайд Эхтамийн урилгаараа бүгд найрамдах Хятад ард улсын гадаад хэргийн сайд Ван И манай улсад айлчилж байна. Коронавирустай халдвараас сэргийлж хилээ хааснаас хойш ирж буй төрийн хэмжээний анхны гадаад зочин болж байгаа юм а. Зовчноос сэргийлэх үүднээс дипломат ёс нэлээд өөрчлөгдснөөс эхлээд онцлог дүүрэн айлчлал болно гэж талууд үзэж байна. За хоёр өдөр үргэлжлэх айлчлалын эхэнд Монгол хэдтийн гадаад харилцааны сайд нар ганцаарчсан уулзалт хийлээ. Мөн хэд хэдэн хэлцээлт гар үсэг зурж баталгаажууллаа. Гадаад харилцааны сайд Инхтаны урилгаар бүгд найрамдах Хятад ард улсын гадаад хэргийн сайд Ваньи манай улсад альчллаа. Айлчлалын үеэр гадаад харилцааны сайд нарын ганцаарчлсан уулзалт, ярих хэлцээлт, гар үсэг зурх зам төрөв өндөрлүүдэд бараалахаар төлөвлөжээ. Манай хоёр улс 1949 оны 10 дугаар сарын 16-нд дипломат харилцаа тогтоосон түүхтэй. Үүнээс хойш харилцаагаа ахиулж 2018 оны 8 дугаар сард бүгд найрамдах Хятад ард улсын дарга Си Цзиньпиний манай улсад хийсэн альчлалаар хоёр улсын харилцааны түвшинд иж бүрэн стратегийн түвшинлэлийн түвшинд хүргэх устдын шийдвэрийг зарласан юм а. Энэ удаагийн альчлал бол дэлхийн нийтийн хамарсан COVID-19 цар тахлын үед хийгдэж байгаа гэдгээр онцлогоо. Альчлалын үеэр хийх уулзалт хэлэлцээр COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх хамт ажиллагааг үргэлжлүүлэх, худалдаа эдийн засгийн хамт ажиллагааг сэргийлэхэд гарч буй акцийг баттгаж, баримтчлах гарын үсэг зурх юм а. Мөн хоёр улсын хоорондоо дээд өндөр түвшний харилцан альчлалын давтамжийг хадгалах, хоёр талын бүх салбарын хамтын ажиллагааг урагшлуулах зорилго бүхий албан ёсны айлчлалын үеэр олон улс бүс нутгийн хамтын ажиллагааны талаарч санал солилцох нь. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга бүгд найрамдах Хятад ард улсад цар тахлын эсрэг тэмцэж буй хүндэнд айлчилж, найрсах харилцаа идэвхжүүлэхийг бэхжүүлж байсан бол манай улсад хөл хорооны дэглэм үүсгэж буй нөхцөлд бүгд найрамдах Хятад ард улсын гадаад хэргийн сайд айлчилж байгаа гэдгээр онцлог юм а. Бүгд найрамдах Хятад ард улсын төрийн зөвлөлийн гишүүн гадаад хэргийн сайд Ваньигийн альчлал маргааш үдээс өмнө өндөрлөх юм байна.